Экспортыг нэмэгдүүлж, импортыг орлох бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжин, шинээр бизнес эхлүүлэх болон ажлын байр бий болгох, нэмэгдүүлэх зорилгоор жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн 5 дугаар зүйлд заасан жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгох урт хугацаатай хөнгөлөлттэй зээл олгох төслийг сонгон шалгаруулах журам шинэчлэгдэн батлагдлаа. Төсөл сонгон шалгаруулалтад жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 6 дахь хэсэгт заасан төрийн захиргааны байгууллагад бүртгүүлсэн гэрчилгээтэй иргэн аж ахуйн нэгж хамрагдана. Төсөл хүлээн авахаас хуанлийн 10-аас доошгүй хоногийн өмнө олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр зарлана. Төслийг хуанлийн 14 хоногийн турш хүлээн авах буюу нийтдээ 24-өөс дээш хоногийн хугацаанд төсөл боловсруулах, төслөө бэлтгэх боломжийг төсөл эрхлэгчдэд олгож байгаа болно. Төсөл тавигдах шаардлага төслийн иж бүрдлийг шалгана. Төслийн судалгаа, нарийвчилсан судалгаа хийнэ. Төсөл сонгон шалгаруулах хорооны хуралд орох. Төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагааг цахимаар болон систем ашиглан зохион байгуулна. Төсөл сонгон шалгаруулах хороонд төрийн бус байгууллага, мэргэжлийн холбоодын дөрвөн төлөөллийг оролцуулж олон нийтийн оролцоог хангаж зохион байгуулна. Төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагааг олон нийтэд нээлттэй, ил тод зохион байгуулах, төсөл сонгон шалгаруулалтын үе шат бүрт тухайн төслийн талаарх мэдээллийг олон нийтэд ил тод мэдээлэх боломжоор хангана. Гэрээ байгуулж санхүүжилт олгоно. Экспортыг нэмэгдүүлж, импортыг орлох бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжин, шинээр бизнес эхлүүлэх болон ажлын байр бий болгох, нэмэгдүүлэх зорилготой хамтын ажиллагаа эхэлнэ. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлттэй зээлийг олгох төсөл сонгон шалгаруулах журмыг шинэчлэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын А119 дугаар тод тушаалаар батлан захиргааны хэм хэмжээний актын улсын нэгдсэн санд 2019 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн 4366 дугаарт бүртгэгдлээ. Журмын гол онцлог нь зээлийг хүртээмжтэй болгох үүднээс сангаас шууд олгох зээлийн хэмжээг 20-оос 300 сая төгрөг хүртэл, арилжааны банкаар дамжуулан олгох зээлийн хэмжээг орон нутагт 20-оос 200 сая төгрөг хүртэл, Улаанбаатарт 300 саяас 1 тэрбум төгрөг хүртэл олгохоор тогтоосон. Орон нутагт төсөл хэрэгжүүлэх боломжоор хангаж, аймаг бүрт 1 тэрбум төгрөгийг тухайн аймаг орон нутгийн хөгжил, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, импортыг орлох, ажлын байр нэмэгдүүлэхээр 21.5 тэрбум төгрөгийн эх үүсвэрийг хуваарилах эрхийг нээлээ. Харилцан суръя, хамтдаа бүтээе. Орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершипийн боловсрол олгох төсөл.